Энэтхэгийн Тэнгэрдор домгийн өгүүлэлтэй сүмхийт бурханлаг онгод орших энэ нутагт үл тайлагдах зөн совин хоёрын хоорондын асар хүчтэй мөргөлдөөн эхлэх гэж байна. Энэ бол зүгээр нэг тэмцэл биш. Энэ бол үзэгдэл, нөлөө, итгэл үнэмшлийн оргил тулаан. Зүүн бэлгийн үйл алдартай морил. Хэн нь жинхэнэ бэ? Хэн нь жүжигчин бэ? Тэгээ урд талд нэг ийм урт хар юм харагдаад. It's good, very good. Уг нь бол ийшээ. Зүүн бэлгийн тулаанд зөвхөн чадвартай нь оролцоно. Бид чадвартайг нь чадваргүйгээс ялгах болно. Хоёр эгчийн үлмийг бат оршноо гэж байгаа шүү дээ. Шүү. Оо аа. Утасгүй юу гэх вэ? Таны үйлдлийг Би та ард түмэн харна шүү. Та ингээ ёжлоод онгод авлаа гэд Дор башаа байсан тий. Зүүн бэлгийн тулаан Энэтхэгт 9 дугаар сарын 13-наас TV9 телевизээр.